to you. За манай хүү өнөөдөр ингээд төрсөн өдөр хэллээ. Сэтгэлгээ сайн муугаад одоо орж ирж байна. To you. Wow. За төрсөн өдөр хэллээ шті минийхөө. Гоё. Минийхөө хэд төрж байгаа вэ? Ха? Хэд төрж байгаа вэ минийхөө? Вау, ямар гоё юм бэ. За ингээ хуцаад тайлаад. Yeah! Зя. Юу юу энэ хараарай минийхөө. Наши, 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 энд дэ, энд дэ. Энд дэ, энд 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 энд. Энд гогоо байгаа. Биш чи өмдөө өмсө чи. За, төрсөн өдрийн минь төргийе. Биш сүлдээ. Чи өмдөө өмсө. Шорт өмсө. Шорт өмсө. Яа хөөр хийдөө. Билгээ өчхөө. Ха? Оо, миний хүүдтэй зөндөө олон гоё хүмүүс баяр хүргээ. Төрсөн өдрийн баяр хүргээ гинэ. Тэндүү өөрхөн хасаадан баярын минь хүргээ гэж юм. Энэ юу ашиг чи юм бэ? Энэ юу ашиг чи? Хоёла дээдхээс өсөлт. Яац чи? Тийм үү? Юу ашиг чи? Хоёла. Я. Yeah. To you. Happy birthday, happy birthday. Happy birthday to you. Миний хүн ингэ барьж. Сүлдээ. Хүдэр ингэ барьж тээ. Хасаг хуцаас өлөд гарч их хоёлоо жоох энджээ. Yeah, yeah. Yeah, yeah. Yeah, yeah. Yeah, yeah! Yeah, yeah! Yeah, yeah! Happy birthday to you! Yeah, yeah! Happy birthday to you! Yeah, yeah!
Ваа, за миний хүүгийн төрс өдөр ичгэр болноо. Өнөөдөр сайхан болноо, тий? За. Я бэлэг хатсан уу? Ха? Ямар бэлэг байна? Аа миний хөө. Гой бэлэг байна уу? Намны хэний дууг жоох тасчих. Жоох. Я минь юу гэдэг нэ? За. За. Одоо ямар байна? Ха хацхаагаарэ. Өнөөдөр одоо дүүгийн маань зүсүүд рүү стрэн. Индээ сайхан ёска тасчихсан байна. Индээ дүүгийн маань зүсүүд рүү чигтээсээ. Баястын уу? За ширээндээ суугаа нь уу? Хамбар хакей. Сүлдээ чааш байна. Яаж тийм сүлдээ. Аа сүлдээ. Нааш. За эхлээ хоол идэхгүй та нар. Ингэж байгаа байхгүй. Хаяа таа гэхдээ төсөөлөгөө ингэж хийсэн. Энэ хийсэн. Би. Нинийгээ зүгсэн. Энийгээштэй би өөрөө хийсэн. Би. Би. Чи хийсэн юм уу? Энийг хасаа хийсэн гэж ихтэй. Хасаа хийсэн гэж байна шүү дээ энийг тий. Би ч чадчих юм уу? Би ч чадчих юм уу саа? Ямар? Оо чадна гэж байна шүү дээ. За хасаага өнөдөр шүү дээ. 1 секунд бүх юм ийм гаргана. Жолоо орвол дагаад орчихно. Яа. Эс ширээн дээр сууя л да. Гой ширээн дээр суйдхүү. За. Ширээн дээр суугаа. Хасаата хоёр агаан яасан хөөх юм бэ? Дүүгээ тэврээ тинэ. Аа нөө аа нэг ихэд гой ингээд оператор хийчихсэн ш танарт гой ингээд оператор хийж байгаа хгүй за нэг төрөнд ингээд ээжд нь баяр хүргье гэж байна хөө ийм сайхан гой ингээд явж байгаа ийм хөөрхөн хөөгдөө төрүүлсэн ийм гой төрс өдрийн ширээ зассан тийм ээ чи нэг хараа аа Yeah, Avengers of us day. Avengers, happy birthday. За, ингээ гоо бичсэн. Тэр гэрэ. Ширээ дээр юу вэ наа? Ээж нь бүр шамд зориулаад өнөөдөр чингөө юм боллоо шүү дээ. Аав ээж хоёр чинь өнөөдөр чингөө баахан гадар яваад. Ахин гэсэн дийлсэн шүү дээ. Ой бүгдүүдтэй тэмдэглэж чадахгүй юм шүү дээ. Тий. Яа, за төрсө өдөр ширэн дээр юу байна харъя л да. Аа. Оо, бидний дуртай юу л энэ ч? Манай хасагийн дуртай гац. Оо шот. За миний хүү дураараа идэл яат. Төрсөд нэм чин те. Эвенжерс юуг нь идсэн?
Batman-ийн эдгэцэн үү? Чи юу? Batman! Чи яалаа? Энийг асааж үзэх үү? За тэгье. Энийг ин затг. Засах гэж хийсэн шүү. Тэхөө. Яаж асааж ий болоо? Али чи? Хэ? Би юу? Чи верч. За пуст тас пист тас хийдгээ. Шууд ингэ асаасгүй л үү гэж хийж. Онгойлохгүй юм тийм ээ. Мэдхгүй. Би онгойлох байх. Шуу байхгүй. Үгүй баха. Онгойлохгүй баха. Онгойлох юм уу? Онгойлгож жаад. Аа, наадхач яа нэмдэггүй. Ингээд ингээд нөгөө дотроос шууд юм гарч ирдэг. Шимон. Лүчита яат юм бол яаж юм бэ? Дотор хаасан бахи. Oh my god. А энд юм. Сүнжээ их сайн мэдэн дээ. Тэ энийг ихтэй мэдхгүй юм. Хүмүүсээс асуу. Энийг яат юм бол? Энийг яаж хэргэлдэг юм? Шууд дээдлийн хунцсар байх юм. Энийг хунцсыг шатаач гэж байхгүй байхад. Эн юм болов? Энд л буруу харцсан би нэг энэ ара ин юм шүү. Үгүй юм болов? Би чиний чиг хэрэгтэй. Дэдлийн шат чүдэнс дөрөх юм болов? Тийм. Уу дуусцсан уу? Тийм гэж байна уу? Тий. Яа бурхан минь наач дээ. Яа! Арай уухгүй. Оо! Хуу хуу. Тийм биш дээ энэ хараа. Оо! Яа! Юу мэдхгүй. Яа энэ бид нар ч одоо ерөөс төрс хөдөнөөс олж ирсэн гэж. Сайхин гайх биш гэ? Би ийм юм авдгүй болох юм шүү. Чи юу? Хасаа барих уу? Таны чи юу вэ чи? Хасаа да барих үү? Чи барьж үү? Ма энэ дэнд барьч тэгвэл. Ингээ барьчих. Энийгээ барьч. За ингээ барьч. Аа яа. За. Бодрооч тагаар яса. Аа! Дуугач мэлч. Yeah, happy birthday. За я. За. Одоо энийг авчих. За одоо хасаа. Сүлдөө юу? Энд чи ингэсэн бай. Ти нафа хай хай. Одоо ингэ дуусаа юу? Шө байгаал та. Шө хана. Би эдрийг аваад. За, баярлаа. Бидэрт маш сайхан. За энэ хамрыг хараарай. Энэ хамрыг хараа. Энэ хамар хараа. Тэгээ. Микро чуустууд яг ширэн дээр. Ийм гай таатилсан. Өдөрчтэй бас баярлаа. Вау, за хотын ич бас багтааг бай. Яасан бэ миний хуу яши? Ээ яши. Э? За цөмөрө хоол идэх үү? Идэх үү? Хоол идэх үү? Хойрын 30 мянган жил каза идсэнгүү те? Тэ? Хэ? Хоок юу? Хоок. За, амныг амсаад тэгээс. Сайн мэдсэн хоо. Эхлээ. Яах вэ? 2000 Мих өтер тавгийг аваад. Ийм амир хүмүүс юм биш талтай. Тэгээд тавыг авах. Аа. Яс миний хуу. Асаа мөн шиг авъя гэнэ. Чи нэг ах уу? Хм. Юу? Би хараа. Хано. Гэнэ авсан. Мэйн авсан. Хм. Ий хано. Ийне. Хано. Ийне. Оо, ийне. Хано. Ийне. Яа, хай хай. Ээ. Хано завчуу.
Magic. Magic. Magic, magic. Yeah. За ингээ дөрөв нас үрдсэн юм чи одоо миний хөө юу байна? Яг нь үстэй. Сууч. За сууч. Хавэди. Хасайда. Хас хүрхгүй нэ. Хүрхгүй юм аа. Энчээс. Grand my heart stay. Чи яах вэ? Дараа нь гоё мама нэг тоо хийх үү? Үгүй ээ. Амар суугаа хийх юм шиг. Мэ. Ангитаа. Хажи нахав. За шууд гараараа, гараараа, гараараа. Гурил ах юм уу? Ахгүй мах ах юм уу? За дахиад нэг мах авчих. За наад мах авчих. Мэ. Хүдрэ. Хүдрэ. Мэ. Кесаад авдагч. Яасан гинэ? Яасан гинэ? Амаа зайлшгүй. Ингээд яах вэ? Тэгэл маав надад тэгэл чаас. Сурсан биелгүй чаас. Тэгэл. Бууя. Хм. Э? Аги аги хөөхөн зулцган төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргье. Урт удаан аз жаргалтай амьдрал хүсье. Данда гананууд гинэ Чинбат Ганбаатар. Хөөхөн залууд нь төрсөн өдрийн мэнд хүргье. Заазуу биш шүү. Төрсөн өдрийн мэнд хүргье. Хасаадаа гинэ. За наадах чи мандарлаа шүү. Yeah! Happy birthday to you, гинэ. Yeah! За миний хүүхдээ. За дараа жил миний хүүгийн төрсөн өдрөөр зөндөө зөндөө олон бэлэг өгөх болтугай гэж. Тэ? Баг хүүгийн нүдэн дагуур гөх. За энэ яах вэ гэсэн. Миний хүү ядраад байгаа юм багау цөөрхий. Наадах. А ингэж л нэр хүн болно штэ ер нь бол тэ. Тийм штэ. Манаха миний хөлийн инкулятор нэг өдөр төрсөн юм байна. Баяр хүргэе гинэ. Тань яагаад багцаагаа юм хурдан гой их удаа төгөөч. Төгөөч би танаас дэдугаа юм хийж өгдөө шөө. Ваа, чи юу үзүүлсэн? Гай юм үзүүлсэн үү? За маань миний хүнээс аваарай. За. Өнөөдөр цэцэг дээр яасан? Тэ? Яс гинэ. Муу миний хүү цэцэрлэг дээр загинч юм уу? Муу агүй л үүтэй. Хин загин ши. Багшаа. Ва багшаа загинсэн үү? Тана багш бол амар сайн багш шүү дээ. Уянгаа гэдэг бол мөн үү? Чи боруу юм хийгээ байл үүтэй. Тэ? Чи ямар юм буруу хийсэн? Хэ? Яасан гинэ? Зүб байна гэсэн юм уу? Тэсэн чи чамаа буруу байна гэсэн юм уу? Зүб байна. Аа, зүб байна, тэ? Багш цагийнхын зүв юм уу? Тэ. Аа, тийм, тэ. Буруу юм юу загнах ёстой шүү, тэ? Тэ. Тэ. Би юу ч үзэхгүй шүү. Шот рикетсэн. Ачин одоо багсаад үндэ. Тэнь юу саа миний хамаахгүй. Икснүү, багснүү.
хүмүүс ээ чи дараа нөхөд үлдчихдэг байхгүй юу? Тааччихно. Нөхөд үлдчихдээ. Миний хүү жоохон гамдаад байгаа юм уу та? Яа гамдаад байгаа? Тэгээ шоунда дуртай болохын тулд яах хэрэгтэй вэ? Нээ. Хэ? Сонирхолтой, гоё, сайхан юм үзүүлэх хэрэгтэй таахгүй. Яг хамгийн чадлаараа сайхан хийж байгаа гэдэг. Аа! Миний хүү хамгийн чадлаараа сайхан. Тэгээ цөмөрөө нэг алгаад авчихъя за. Ее! За манай энэ үзэж байгаа хүмүүс нэг манай сүлдээ зориулаад хамгийн чадлаараа юм хийдик сүлдээдээ зориулаад нэг алгаад авчихъя тэхүү. Аа, тестэм. Амир их зүрхнүүд явуулж байна. За, зүрхнүүд явуулаад өгөөрөө. Йоо, боо лайк зүрхнүүд яа. Тэр ийм гоё чамруу явуулж штт юм нөхөө. Дугуйс дараа нөхөөд үзээрэй. Дугуйс. Боо жоо ихэл ихэл нөхөө. Маргаш уух юм уу? Одоо уухгүй юм уу? Чи одоо уучихад яа дэ? Зүгээр шүү дээ. Хоп гэнэ. Заа, зүгээр жоохон байсаж чадаад ууч тий. Тэрийн стай зүндө олон зүрх. Бөө лайк үнгээ урсаж байгаа зү дээ. За сургуулийн яасан нэр өнөөдөр? Нэр чаны баг маг аваад зү юу болсан? Нэр? Бүгдэр аав гэдэг. Юу? Чан. Тэмээ. Чиний чаны багийг бүгдэр авъя. Гайн чинийх байсан юм уу? Гайн чинийх байсан юм уу? Тэгээ яасан? Чи өгсөн үү? Тэгээ дээ чаны баг өмсөд яасан яг? Юу хийсэн? Тэр миний хүүгийн энэ гарны булчин хараараа. Булчин гарч. Яа, хүчтэй байгаа сте. Тэ. Миний хүч хаалт баггүй те. Тэ. Тэ. Тэ чиийс нэг рокстар байна яа. За на чи юу юу вэ нэ? За хэлээрэй дахиад. На чи юу юу? Спайдермен. За өөр. А супермен. Вау. За дахиад. Өөр. Халк хаан вэ? Халк. За айрон мен хаан вэ? Iron Man. Oh, Iron Man. Уа, ине дээ, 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 дээ. Чи аль нь болох юм? Чи аль нь ер нь? Юу вэ? Ой, ой, ой. Чи аль нь? Би. Чи аль нь хань хаа нугаа? Би. Аль нь? Би. Аль нь? Аль, аль, аль. Аа, чи хаалга аль хажууда чи ингэ барьдаа ингэ. Чамтай айдлах мэнь үү харай. Энэ чи ингээ барьтаа ингээд ингээ барьтаа ингээд за ингээ барьчих чамтай айдлах мэнь харъя аа гэдэг дээ яа халк яа өдрөө аль нэ ха хайр мэнь юм аа яг хайр мэнь зүгээр л үү? Сүлдээ аль нь?
Сүлдө хайцъя. Энэ сүлдө. Сүлдө хайч уу? Сүлдө хайцъя. Биш. Махтай, чихэртэй, торттой. Миний хүчтэй нэг чинь микс хийж ин да тий. Тэ. Шингэд мах идээд, араас нь торт идээд, араас нь чихэр идэхэр гоё юу? Тийм үү? Амт нь бол янзын гоё юу? Уай хаач юу? Аа? Хаца. Эш та дүүдээ бэлэг мэлэг байгаа юм уу? Маргааш их юм уу? Билдсэн юм биэл өгч. Сүлдээ. Сүлдээ тэр гоё. Хийлээд отчихгүй юм. Яаж юм бэ миний гоё яаж юу ашиг чи? Цагаан сахалтаа. Цагаан сахалтаа. Дөрөнгөө өстэй цагаан сахал. Ант. Цөмөрөө чи урд нь нэг хацыг болов уста цөмөрөө дуусгадаг гэсэн одоо барахгүй нь тий. Баг ийддик болж байгаа юм болов уу? Үгүй ээ. Үгүй энэ вэ штэ. Хүй хүй хүй. Хүү ямар аймаг юм бэ хүй. Тэ зүгээр хайтаа хайт. Яг гэдэг миний хүмүүс. Би юу? Тэр нэг юу нэг хайсан орчо. Аавда орчо. Аавда маяг орчо. Зүгээр ээ. Чинь маань миний бол. Аа, тэгэж байгаа. Та нар шинэ жилд хэзээ болох юм? Маяг бол. 15. Хэ? Мен багшид босч юу өөрөө байж чадвал нэш. 15 болно. Come here. Мэ. Мм. Гурван да хасаад дуу дууж өгөх үү? Аа? Аман Ой! Юу вэ? За, хэрэг хийсэн биз тээ. Гэртээ унгаал гэж яад юм тээ. Тэ? Оо, Бэтмен вэ штэ тээ. Ой, ийм. Хой, манай хана гараа чаа. Аа. Наач юу вэ? Ика. Юу? Та на Америка штэ. За одоо цөмөр юу яа? Одоо хаалаа идэд болсон. Одоо торт өглөх үү? Тэгвүү. Хаал идснийхээ дараа торт өглөдөг байхгүй. Одоо жоохон басна. Одоо яач яа? За ингээд чик хийц хаан одоо тий биднийг үүсэх дуртай биднэртэйгээ үргэлж хамт байдаг та нартайгаа хасаагийнхаа төрсүүдрийг хамт байхыг бид нар хүссэн юм аа. Тэгээ та нартайгаа гоё хасаагийнхаа төрсүүдрийг баан чин цар тахалтай ийм балери үед ингээд олон хүүхдүүд цуглуулад бах болохгүй учраас та нартайгаа сайхан фэйсбүүкээр чик хийцээр пэйжээр лайв хийж бид нар төрсөн өдрөө хий гэж батсан тий. Ингээд бид нарыг үзэж байгаа та нарт маш их баярлалаа. Юу вэ? Тавтаа үгүй. Наш лайв үгүй.
За. За, би тоорт барьсан. Торт энэ хэн барих вэ? Хэ? Наад камер чинь бариад, чи энийгээ бариад. Сүлдээ энийгээ бариад. За, тэгээд хөөе. Чи энийгээ бариад. За. Өөрө өвлөлгээд дуугадуулаад. За. Энэ хоёрыг насаагаад өгч эхлээд. Дараа дуусчих тийм билээ шүү. За, түүлдээ яах юм? На лаан бас одоо яал шүү дээ. Хасаа миний хүн нааш рүү ичхүү. Нааш надаа хасаа. Аа. Энийг за. За. Happy birthday to you. Happy birthday to you. Очоо ч. Happy birthday king хасаа. Happy birthday to you. Одоо том болчих юм. За нэг таатай ингээ хуваачтай одоо. Би таатай. Тэгвэл тоглоомын задлаа. За. За ээж нь тортыг хувааж идэх үү? Тэгье. Тэр хооронд нь би тоглоомын задлчих. За тоглоомаа задлаа. Тоглоомаа задлаа. Аав чи ямар тоглоом авчихсан бэ? Хараарай. За ямар тоглоом бэ? Таалагдж байна уу? Таалагдсан. Өстө гоё байна уу? Ее, за баярлалаа. Үе, энэ хараа. Үе, энэ тавыг тэмрээд дээ баярлж чинь миний хүүч. Биш, хоёр надад идэх юм а тавьчаач. Тэ? Наа чи зүгтчихгүй шүү дээ миний хоёрхоо. Тэ? Ее! Юуэ? Юуэ? Усраад гоё яагаад өчтөв дээ. Хэ юу вэ энэ тий? Мэдгүй. Мэдгүй юу? Эн юу вэ наач ямар сонир гараад ирвээ. Хали байж байж. Энийгээр нэнийгээр энэ хараа. Энийгээр нэнийгээр нэг гэчи. За наач чод ингээ онгоцсон. Ингээ онгоцсон. Ингээ онгоцсон. Юу? Ой юу вэ? Юу вэ хали чи? Тэр зурган дээр гიშгэл юм ба гарч ирэх ёстой шүү дээ. Хөө хоёр ах. Хоёр ах нь эвлүүлчи. Наач юу вэ? Ямар гоё юм гарч ирж байна? Эний. Яа юу вэ? Фа фа фа. Яа. Яа ч гэсэн миний муу хасаагийн төрсөн өдөр бол маш олон хүнтэй хамт тэмдэглэлээ шүү дээ мөрөө. Биш тий. 2000 хүнтэй цуг тэмдэглэлээ шүү дээ минийхөө. Төрсөн өдрөө пүүг амар их хүн шүү дээ тэр чинь.
Юу би паласыг дүүргэсэн үнтэй? Аавынх нь мэдчихэв. За. Нине, нине цаагаан нин. Тэр амхлын нөхсөрдөө юм шиг байна. Миний үгүй багтай. Нин комэ инэ. За. Окей. За, ийм гоё төрсөөр тэмтгэлсэн ээжтэй маш их баярлаа. Миний хайртай хань тэ? Миний хүүхдүүдийн хайртай ээж нь ийм гоё ширээ засч, ийм гоё ёск засч, ийм гоё гэрээ шимгэлсэн ээжтэй хайртай хандаа баярлаа. Баярлалаа миний хүү, галгаад шиштэй. Ээ. Ээж нь байхгүй бол таагуур гарахгүй штэ. Будаа штэ. Ээж нь байж гарсан штэ. Эний дээр ширээ юм сандлаа хөлний доор хийд юм шиг юм. Оо тэгэд ээжийн төрүүлсэн ээжд нь маш баярлаа. Уяа шиг уатац оо тийш дээ өнөөдөр чи хасаада баярлаа. Өнөөдөр happy birthday төрсөн өдрөө тэмдэглэж байгаа. Хасаада төрсөн өдрийн минь түргье. Э? Дуугара явдаг а. За ингээд төрсөн өдрөө хамт тэмдэглэсэн GKC үзэгч та бүхэндээ маш баярлалаа. Ингээд төрхөн зур тагсаад дараагийн шоугаараа уулзцай цөмөрөө тий. За гой баяртай гэдэг нэг сайхан үг хэлчих. За, минийхөө хаса баяртайг хэлээрэ. Хайртай шүү гэрэ. Зөндөө хайртай шүү. Оо, атин за, хөтрэ. Баяртай. Баяртай. Сайн баяртай. Хайртай шүү та нартай.